үндэсний бахархал. Аман одоо цалинга ухлаа над нэг 10 төгрөг өгдөг тэргээр нь би домол авчдаг. Одоо би тахгүй. Үр Монголд маань тас орчих юм бол энэ бичиг байхгүй ч болохгүй. Хэл бичгийн эрдэмтдүүд энэг л жоохон ухамсарлаж яхаа ойлгомоор. Манай зохиолчдын чадварч одоо яхан бас л тарах юм байна шүү дээ. Дандаа өнгө дандаа муу байдаг юм биш шүү дээ, тийм үү? Үсэн цагаад эрхтэг зэрэгэл хуучирчдаг юм биш шүү дээ. Ийм бахархлыг төрүүлж өгсөн одоо Чингис ханаараа бид бол бахархал ёстой л гэх юм. Машин дээр сургуулж байсан да. Тэрний одоо Орос хэлний, Орос хэл утга зохиолын анги одоо орж суралцаа 5 жил тэгэл төгссөн. Ер нь яг хүүхэд байхдаа номон дуртай. Өчигдөрхөн телевизээр, Оросын телевизээр энэ одоо Монгол хэл рүү ерөөсө дэлхийн шуурад эхэллээ гэж ярьж байна. Би жоохон романтик хүнтэй асуухгүй телевиз асуухгүй сонин гэж барах байхгүй хөө. Тэгээ яг хөө энэ бол Орос нэр юм. За би Дорнод аймгийн Матад сум энэ утагт Тэмэт гэдэг газар төрсэн. За миний төрсэн тэр зөв Матад уул гэж байдгийн тэрнээс нэг 2-3 км-ийн зайтай. Одоо тэр харагдаж байна да тэр. Тэр уулын одоо баруун дорнол төрсөн. За тэгээ манай аа бол багш хүн байсан. За ээж минь зүгээр одоо малчин юм хүн байсан да. Тэгэл тэр 42 онд 43 онд одоо би төрсөн юм аа. Тэгээд тэр үеийн л одоо хөдөөний хүүхдүүд яаж төрдгөө тийм л маягаар гатнаас хоньны шар хэвтлэг оруулж ирээд гэрийнхаа зүүн хойд талд дэвсээд дээрээс нь хотны шар эсхий хаяад ингээд л наанам одоо дээлмэл нээр одоо хөшиг маягтай юм хийж бол одоо тэг төрдөг байсан. Яг л одоо би тэгж төрсөн одоо. Дэндүн бүрв төрж гэдэг одоо том яруунаа ирэгч. Одоо манай төрийн шагналтай ардын уран зохиолч гэсэн. Хоёр бол өс нэг нь дотно байсан да. Тэгээ тэр мэнэ би нэг юутай нэг манай үзмэр тасралтай нэг ярьцлага хийсэн юм аа. Тэгээ тэнд яг уу тэр хүн бол ер нь миний асуусан асуултанд стандарт зөрж яриад байсан л да. Нэг бол жоохгүй л байсан. Тэгэнгүүт нь би төгсгөлд нь яг уу энэ хүн ийм юм ярьдаа одоо тэгээд уншигч нар өөрсдийнхөө ойлгоно үзье гэж хайж. Тэгээд жохон өөрийн нэг авар сухантай. Тэгсэн чинь бүрв дэрж байгаа ахтем өнөр маяла аким дацсэрэн яана гэсэн. Дараа нь одоо би хэнгаха өрөө мөрөгөөр нилээ явна л да. Гэвч би нэг хэсэг үзэгдэхгүй болчихжээ л дээ. Тэгсэн энэ одоо миний л ойрын ч юм уу нөхрөлдөг нэг усудаас ч юм уу бүгд дурдж байгаа асууж байна. Аким одоо ягаад үзэгдэхгүй байж алга болчихлоо. Гэхдээ цаад чинь цагаан чон гэдэг тэр бурхан халдуунд явж байгаа юм гэсэн. Оо тэгвэл одоо хатгийн цагаан жан гэдэг нэрлэлчээ саадаг гэж. Тэгээ одоо манай нөхдөдийн дүнгийн цоотл тангатын гасаа идэв намайг одоо хатгийн цагаан жан. Маттын цагаан жан одоо гэж ярьж штэ. Одоо тэр бүр бараг тарчж байгаа. Тэгээд манай гэр рүү яриад манай гөгшөөд нутс авахтай зэрэг Гатгны цагаан чамтай уулзтай гэн манай тангатын гас. Эхлээд манайхан яхан гайхдаг. Өөсөө одоо болохоо чамтай гасан
удитх гэж байна. Зоригч болчин гэдэг нэг ном уншсан. Хоёр дахь ангид байхдаа. Тэр бол нэг аялал жуулчлалын одоо гэх юм уу да одоо өөр хэлбэр тэр үедээ л одоо бас нэг сургууль яг нэг сумын сургуулийн хэдэн хүүхэд сум аяллаар яваад тэгээд бороо аянгтай бороо ороод төөрөө нутгийнх нь хайгаад нэлээд тийм адал явдалтай өчирж байгаа ийм ном байсан. Тэгээд тэр ном ер нь надыг бас яваа нэлээд хөтлсөн болов. За тэгээд Чүкэх гэдэг хоёр ном дараа нь одоо би уншчихлаа. Тэгээд сүлд нь бүр одоо сая яг 4-5 жилийн өмнө би нөгөө номоо нэг жахан засаж орчууллаа. Манай нэг ахнаа орчуулсан жахан буруу зөрүү юм байсан тэрний засаж би шинээр орчуулж байсан орчуулсан да. 3 жил би нэг орчуулсан Аранзал даргуул төлөг гэж нэг. 3 хэвлийн хуудас би 3 жил орчуулсан. Тэр л одоо нэг энийг л би ер нь нэг уран зохиолын төвшөнд хөрсөн юм уу гэж боддгийн штэ. Тэгээ тэр говьд нэг хөрсөн мана юу нэ? Улангийн унах тэжээж өссөн нэг бүсгүй. 18-тэй. Тэгээ манай хэн няма тэр нэг ханаас ч өгсөн нэг тэмдэг байсан юм дээ. Тэрнийг тэр дагны хүзүүнд ч юм уу магнит ч юм уу дэлнээс нь ч уйсан юм уу яасан. Тэгээд тэрнээс ухаан одоо Сэгсэн богд гэдэг найрыг л төрж. Тэр урсаал байгаа юм. Тэгээд тэгэл одоо ер нь Монголын хамгийн алдартай гой нутгийн одоо байгаль эдний дэндүү гахамшигтай магтсан хөдөөгийн амьдралыг чимхэн одоо сайхан юугаар харуулсан юм. Одоо найрх л усан шүү дээ. Сайхан хотын хөөхөн хархуу та сайн байна уу? Тэнгэр говийн тэмээчин бүсгүй сайн байна. Намар та манай нутагт нартай хамт ирсэн юм уу? Сэгс цагаан богд ууланд сэрүү унах болоогүй юм уу? Цэлгэр говь минь нараад ирлээд цэнхэр хадаг шиг намайтан байна. Сар хаяанд хонож салхины үзүүрээс хээрийн үнэр анхлаж нарны илч ус шиг газрын хээлэнд шингэж намрын говь дулаан байна. Яруу найраг болов одоо манай бүрдэрж байгаа яо холон эдмэгэд одоо сайхан яруу найрагч таа. Тэгэхэд тэднүүдийг нөө Монгол хэлнээс гадаад хэл рүү орчуулахад их хэцүү. Ягаад гэвэл эдгүүд ч нэг Монголын жинхэнэ нэг үндэсний ахыг төсөлчдөг тэр нь нэг гадаад хэлээр бууж өгөх их юм уу? Одоо ирээ багшийн орчуулгуудыг би нэгд нэгэнгүй одоо толгож Орос Монгол хоёроор нь яаж одоо орчуулдаг юм байна? Монгол хэлээр яаж буулгадаг юм байна уу гэдгийг одоо Тарас Бульба гэдэг орчуулгын, Мөнгөн Ноён гэдэг орчуулгын одоо бүгдийг толгож нэгд нэгэнгүй бүр үгүйсгчлэн өгүүлбэр өгүүлбэрчлэн толгож үзчихвэл сүлдэн орчуулгын санх бодлоход гэсэн нэг ном бичсэн. Тэгэхээр энэ бүхэн бол намайг бас нэг монголоор найруулахын ухаанд нэлээд сургасан болов. Тэгээд би ирээ багш шиг, дамны сүрэн багш шиг найруулах болов одоо ч хол хөвтөн. Тэгэхдээ яг уу ямар ч байсан дөрөлтөй болсон нэг өөрийгөө баттдаг юм. Манай залуучууд маань одоо энэ дэлхийн эрдэмтдтэй бичиж байгаа дэлхийн хэмжээнд одоо сэтгэх энэ талаар бол одоо одоонаас л бодох хэрэгтэй болчих. Ер нь одоо яг юу би бол бас төрөөд нэг эцэг хүүхдийн юу гэдэг байсан. Би ч бас одоо намайг ч бас юм хэлэх залуучууд гархал байх. Би ч гэсэн бас шүүмжлэх юм ойлгохгүй л дээ шүүмжлэн. Залуучууд байгаа л байна. Гэхдээ хамгийн гол нь оюунаас одоо тэлээс. Хүн болвол ер нь хүн гэдэг амьтан чинь юу шүү дээ. Би ухаан сэтгэл гурвын одоо бүрдэл цогц гэж би боддог. Найруулах үг найруулж өгүүлэр болох ёс гэж юм байдгийг. Тэр бол одоо алдагдчихсан шүү дээ.
Одоо манай залуу орчуулагчид зөндөө юм хийж байна. Уншиж болохгүй шүү дээ. 2-3 уншиж жараа хийж утгыг ойлгож байгаа. Тэгтээ зэрэгч нь орчуулагч хүн уншигчдаараа онцоо таасаж болдог л байхгүй. Энэ сошиал ертөнц гэдэг юм бол арай нэг тэгээд энд бол сэтгүүлчд ямар ч хамаагүй шүү дээ. Энэгээр талын тулаас сая одоо бас сэтгүүлчдийн амыг боох гэд нэг ордол одоо харин хэмээг болчихоо яав. Тэр чинь тэр их хараад зөвхөн урсгаад байгаа чинь зүгээр л одоо хар маас шүү дээ. Тэгтээ зэрэг эднүүд манай монголчууд маань одоо нэг жаахан юм нэг амнасаа нэг цагаан их юмч гаргадаг л болчмаар байгаа. Дандаа хар юм гаргаад очивсаа тийм. Үндэсний бахархал. Монголчууд бол дэлхийгээс хоцрогдож байна л гэж яриад байна. Нэг их хоцрогдоаг байгаа. Одоо бол яг нь ер нь нэг 100 жилээр эдэн хоцрогдож байсан. 100 жилээр төрүүлчих байсан, хоцорчих байсан ийм одоо түүхийн ийм үе али тэрх. Үнэн. Үнэн. Мороо надад тахиж л байгаа. Айрга уугаад л эсгэл ууж л байгаа. Тарга бүрээд идэж л байгаа. Тогоотой сүгөө хөөрүүлээд өрмөө тавьж л байгаа. Энэ өхөн бол ерөөсөө манай малчин нүүлчдийн одоо амьдралын салшгүй хэсэг. Гэхдээ одоо бол гар утсаар ярихгүй тэр фейсбүүк гэдэг юмар орж хэрэлдэхгүй ганц ч малчин байхгүй болсон байна шүү дээ. Тэгтээ зэрэг тэр чинь дээшээгэл явж яах гэсэн одоо хөдөөнийх нэг соёлгүй бүр харахгүй бүдүүлэг гэж хэлхийн ямар ч арга байхгүй шүү. Энэ шинэ үсэг гэдэг юм хэрэглээд 70 гаруй жил боллоо шүү дээ. Одоо бүртэл өнөө үсгийн дүрмээр одоо бол хэрэглэж байдаг. 70 хэдэн жил хэрэглэлээ шүү дээ. Гэхдээ тэгээд энийг дотоод чаддгүй. Гэхдээ зэрэг энэ юу харуулж байна вэ гэвэл энэ бол энэ Монгол хэлний авиант энэ үсэг чинь тохирохгүй байна гэсэн үг. Хэрвээ тохирдог бол а нөгөө дөрмөн зохиомол байна гэсэн үг. Тийм учраас бол энэ чинь болчихгүй шүү дээ. Нэг бол нэг их шиг ард их шиг өсрөөд орчдөг, нэг бол нэг үсэг урагшаага дахиад орчдөг, нэг бол гээгдээ залгалчдаг. Ийм дөрм аль ч улсын хэлэнд байхгүй. Аль ч улсын хэлэнд байхгүй. Ерөөсөө юугаа бариад л оно үнц үгийн үнцийг гэж юм ярьдаг. Язгуур үндэс гэж одоо тэгээд дагуур хэдэн гэж ярьж тийм ээ. Үндсийг эвдэж өчтөн. Үндс өвгийнхаа үндсийг эвдэж өчтөг ийм дүрм гэж ерөөсөө дэлхийн хэлэнд байдаггүй. Тэгээ энэний хэлэлцээ зэрэг манайхын ч одоо ер нь болдгоо биш үү? Танууд ирд одоо дангийн сургаан одоо дүрмийг эвдэх гэлээ. Тэгсэн мөчлөөнөө өөрсдөө зөв бичиж чаддаг. Энэ чинь одоо хэл эвдэгч шүү дээ. Би ч гэсэн тэр сайхан даа гэж хэргэлдэв. Тэгтээ тэрнийг хэрэглэх тусам миний толгой муудах. Тэрнээс онгод тавна гэдэг одоо тийм тусгай хүмүүс байдгүй юм бол тэр бол хутлаа байгаа. Хутлаа байгаа. Эг олон сайхан цогцолж байгаа. Яах вэ? Тэгээд тэднүүд чинь сайхан хурсайхнаар ярина шүү дээ.
Тэгээ бид хоёртай би өөрийнхөө дуршлагыг ярьж шít. Бид хоёрт өртөө хэрвэл одоо юм л нэг л 100 грамм 200 грамм балгатал юм бол тэгэхээр миний толгой ерөөсө ямар ч ажиллагаагүй. Ото дөрвөн зуугаад оноос наш Монгол бичгээрээ биднүүд ямар олон ном тойрвол бичв, ямар олон ном зохиол орчуулав. Тэгэхээр энэ Монгол бичг гэдэг бол Амьяны бичг. Монголын олон овогтнд өөр өөрийнхөө унших боломжтой. Баарын овогтн Баатар гэдгийг Багаатар гэдээ уншдаг, Халахчуулын Баатар гэдээ уншдаг. Одоо энэ Бурятууд нь Батэрч гэдэг юм уу ингээд уншиж болдог тийм ээ. Ингээд ерөөсөө Монголын бүх овогтн өөрийнхөө уншиж болдог юм бичиг. Ийм бичиг бас дэлхийн хаан цохог байхгүй. Ганц монголч бол зохиосон юм. Яг уу зохиосон биш ээ. Энэ уйгараас ч юм уу согдоос авсан гэж хэлэх л байхад гэхдээ өөрийнхөө аялгаанд авиант таруулаад авсан юм сонгодог бичиг. Маш боловсрсан бичиг. Хамбург гэж Монгол нэртэй. Манай одоо л одоо Чингис хааны үеийн 13-р зууны үеийн залуучууд сураар зангидаад ингээл зүгэл явж ирсэн эд. Тэгээ Монголоор одоо энэ нэр бол уран хайлгонд төгссөн бай. Хамбург, Хамбург гэдэг. Аялал болоод. Тэ одоо үг нь үлдчихгүй юу? Тэ. Хамбург гэл үг. Манай ард тун бол одоо үнэхээр гайхалтай соёлыг гайхалтай түүхийг одоо бид тэс юмсаа. Ухаан өчигдөр хэн Америкийн ерөнхийлөгч бүлгөө хүн эмблээ нөгөө Трамп ярьж штэ. Бид бол 250 жилийн түүхтэй болсон. Тийм ээ. Тэргээр бахархаж дээ, тийм ээ. 250 жилийн ха түүхээр Америкчууд бахархаж яхад бид яагаад 30 мянган жилийн юм уу 150 мянган жилийн түүхээр бахархаж болдгүй. Одоо Монгол хоорондоо тэмцэлдээд алдалж исэн үшид овогтнороо талцчихад яг тэднүүдийг нэг жолоонд оруулаад ингээд одоо их Монгол улс одоо өөрийнх нь Чингис хааны хэлсэн югаар бол хөх Монгол ийг одоо байгуулсан тэр үе. Тэгэхээр дэлхийн талыг одоо эзэлж одоо Пакс Монголика гэж ярьж байна. Өөрөөр хэлбэл дэлхийн талд инк таймыг тогтоосон. Тэгэхээр бид нүүч нь тэр юм уу алуурчин тэр юм уу одоо юу гэдэг нь одоо батал одоо загин жил байна зарим нь. Дэлхийн эрдэмтэд тэгж үнэлчихэд дэлхийн одоо ордоо барьдаг Америкийн нэг сонин мянганы хүнээр тодруулчаад байна шүү дээ. Мянганы хүнээр тодруулж. Тэгэд байхад бид өөрснөө монголчууд байж тэр одоо ганц хайрлах бараг одоо шүтгэх ёстой тэр хүнээ муу хэлээ. Тэр зуунаа муу хэлээд байвал одоо тэр түүхэн муу хэлээд байвал бид яаж уршаа явах юм бэ?
хүнийг дандаа тийм өөдрөг сэтгэл рүү, тийм уянгийн сэтгэл рүү хөтлж үүдэг байх л шүү дээ Монголын байхал бол. За яг сүрдэх газар сүрдвэр байх тер авцал сүрдвэр өндөр уулс яролоор нэвж яхад дэше үлээж харах юм бол малгай унам ийм сөрлөг уулс байна тийм ээ. Мөн одоо бас одоо тийм уянгийн одоо бүр гайхалтай сэтгэл төрүүлэх тийм сайхан газар ч байна. Ер нь Монголын байгаль бол тэгшм да үсгэлэнгийн хувьд бол Монголын байгалыг хаана ч хаашаа чарсан одоо ердөө шүлэг найраглал зохиол төрхөөс өөр аргагүй тийм л сайхан нутаг гэж хэлэх юм. Монгол хүмүүс энэгээрээ бахарх хэрэгтэй. Үндэсний бахархал.